За 37-гийн болохоор 3 см радиустай тойрогт харилцан бүрт нь болохоор 2 хувч татсан гэж байна. За тэгэхээр би энд AB хувч. За CD хувч маань харилцан бүрт нь хоорондоо 90 градус үсгэж байгаа ийм 2 хувч. За бидний болохоор өшөө энэ тойргийн радиус нь хөтсөн ба 3 см. Бүгдэр юу болох юм гэсэн чинь AC квадрат төр нэмэх нь BD квадрат болох юм байна. За тэгвэл би энэ чи CB2-ыг холбож ингэ. За тэгэхээр эндээс энэ өнцгийг би альфа гэж тэмдэглэж. За энэ өнцөг манай болохоор яаж байгаа гэсэн чинь AC нумд тулсан багц өнцөг энэ альфа. За тэгэхээр BD хөвч тулсан одоо энэ өнцөг энэ нум энэ нумд тулсан багц өнцөг нь болохоор энэ бол чинь тий. За энэ чинь болохоор 9-ийг хасгана альфа. За төнгөлт би одоо гурвалжин ACB дээр симсэн жаран бич. ACB гурвалжин дээр гурвалжны AC талыг гурвалжны нэг талыг түүний эсрэг оршиж байгаа өнцөг. Энэ синус альфа. Альфа нь синус тойрсон хэрцээ багтаас нь тойргийн диаметр тэнцүү. За дараагийнх нь болохоор гурвалжин CDB дээр чич. CDB дээр болохоор бүгдээрээ гурвалжны BD талыг за BD талыг түүний эсрэг оршиж байгаа өнцөг гэхээр 9-ээс хана альфа. Тэр өнцгийн синус 9-ээс хана альфа. Туваас нь мөн энэ гурвалжийг багтаас нь тойргийн радиус. За тэгвэл эндээс бүгд тэ AC-г олъё. AC-ийн тэгвэл ишиг өрчүүлэхээр 2-ийг өрчлөн синус альфа. За BD-г эндээс болохоор ишиг өрчүүлж. 2-ийг өрчгөн синус 9-ээс хасан альфа. За тэнгуут эндээс бүгд яах вэ гэсэн чинь эмгэгтгэлийн тамигаар 9-ээс хасан альфа. Тэгэхээр нэрээ солиод косинус альфа болж. За тэгээ миний олох гэдэг чинь AC квадрат төр BD квадратыг нэмсэн. AC гэдэг нь 2-ээр синус альфа. За BD гэдэг нь маань юу вэ гэсэн чинь 2-ээр косинус альфа. Энэ хоёрын квадратуудын хэлбэр. За тэгээ квадрат төрөхээр энэ маань юу болох вэ гэсэн чинь 4-ээр квадрат синус квадрат альфа. Нэмэх нь 4-ээр квадратыг өрчгөн косинус квадрат альфа. За эндээс 4-ээр квадратыг хаалтнаас гаргачихвал хаалтны дотор синус квадрат альфа гэдэг нь косинус квадрат альфа буюу тэр нэмтэр үндсэн адилтал гарч ирж байна. Энэ маань нэгтэд үнцүү. Тэгэхээр манай хариун 4-ээр квадрат. Тэгэхээр ямар ч гурвалжин дээр энэ бийдэг юм ба штэ. Тэгэхээр тэгшинс гурвалжин дээр тогтмол 4-ээр квадрат гардаг юм ба штэ. Тэгэхээр r нь манайх 3 гэдэг өгсөмж хариун 4-ийн 36. Тэгэхээр манай хариун 36 гэдэг энэ хариу юм байна. За хамгийн эхлээд би сая юу ашигласан бэ гэсэн синус жоромыг сануулъя. За тойрогт багтсан нэг ABC гурвалж авч. За тэгээд B үнцгийн бета, A-аар тархалцсан альфа, C-аар тархалцсан гамма гэвэл синус жоромыг нь гурвалжны нэг талыг AB талыг түүний эсрэг орж байгаа өнцөгт харьцуулъя. Эсвэл гурвалжны BC талыг түүний эсрэг орж байгаа өнцөг нь альфа өнцөгөөс альфа тарцуулж харьцаа. А одоо AC талыг түүний эсрэг орж байгаа өнцөг нь бета өнцөг ба тэрний синус тарцуулж харьцаа. Энэ гурвалжныг багтаас нь тойргийн диаметртэй тооцох. Энэ синус жоромыг ашигласан баг шүү. За 38. О төвтэй R өстэй тойргийн 3 цэгийг дарааллуулад бүгд тэ ABC гэж тэмдэглэв. За тэгэхээр о төвтэй r үзтэй тойрогт бүгд ABC гурван цаг тэмдэглэх нэ. Гэтэл AC нь OB-тэй перпендикуляр харагч байна. За тэгэхээр би ингэ авчи. A B C. A B C гэж дарааллуулах юм байна. За C нь одоо за энэ хэсэг байна. За гэтэл AC нь OB-тэй перпендикуляр гинэ. За O гэдэг нь тойрогт төвийг хэлж байгаа. За тэгэхээр би AC ингээ хөвчөд татсан чинь тэр маань OB-тэй перпендикуляр юм байна. За тэгэхээр тойргийн төв энэ байгаа гэж үү? За тэгэхээр OB-тэй перпендикуляр гэдэг маань энэ үржлэл яж болно шүү дээ. За тэгэхээр би тойрхон төв ингээд холбоо татчих. Энэ перпендикуляр шүү гэж хэлсэн байна.
А, С, Н, О, Б, Т, Р, Н, Г, Л, Р. Тэгвэл бүгдээрээ А, Б, Б, С гэсэн хоёр хөвжийн хамаарлыг болох юм байна. За, бид нарт R радтай гэдэг өгсөн байна. А, Б, Б, С гэсэн хөвжийн хамаарлыг болно гэж. За тэгэхээр эндээс харъл бид нар яасан бэ гэсч манай О Б чин А Ц Т перпендикуляр гэхээр за энэ А Ц-ийг яаж авснаас хамаарат огтлж болно. За эсвэл үргэлжлэн би болохоор үргэлжлэлийн зарц байгаа О Б-ийн үргэлжлэлийг А Ц-тэй перпендикуляр. За тэгээ бүгд энэ хоёр ногоон өнгийн эрчмийн хамаарлык болно гэж. За тэгэхээр тойрын төвийг дайруулад татсан байгаа шүү дээ. Тэгэхээр А-га О-тай О-го Ц-тэй холбож. Гэтэл энэ хэч радиус буюу адил гэж байна. Тэгээ бид нэг юм перпендикуляр явагдсан байна. Тэгэхээр эндээс гурвалжин АОЦ маань адил хажуутаа гурвалжин. За тэгээд адил хажуугийн ариус бас өндөр гэсэн үг болчих. За би нэг ааш гэж. Ааш маа. Тэгэхээр адил хажуугийн ариус буусан өндөр медиан стресс давхцдаг тий. За тэгэхээр юу гэсэн үг гэхээр энэ маань медиан болно буюу ааш маань ааш зэтэй тэнцүүлчих. За тэгэхээр одоо том гурвалжин дээр бүгд тэр гүйцээ тарах юм бол А Б ааш гэсэн гурвалжин. Нөгөө талаас за Б ааш гэсэн гурвалжин. Гурвалжин бүгдээрээ С Б ааш хоёр гурвалжны сонирхэл та. За тэгсэн чинь энэ гурвалжин бэ дээр болохоор яасан бэ гэсэн чинь ааш нь ааш зэтэй тэнцүү юм байна. Тэгсэн мөртлөө энд 90 градус хаа тээ перпендикуляр. Тэгэхээр өнцөг ааш Б өнцөг Б ааш зэтэй тэнцүү 90 градус юм байна. Тэгэхээр хоёр тэгшинцтэй гурвалжин. За тэгээд нэг катод нь тэнцүү. Тэгээд ааш Б катод нь ерөнхий байгааз хоёр гурвалжиныхаа хоёулангийнх нь тална. Тэгэхээр эндээс харъл бүгдээрээ гурвалжны за Б ингээ чигүүр. Энэ тал нь энэ талтай адилхан. Энэ ерөнхий тэгээ хооронд онцгой адилхан гэдэг чинь тал өнцөг тал. Нөөгөрсний тал өнцөг талтай тэнцүү нэг чинь хэр гурвалжинд тэнцүү болчихж байгаа. Уйн өргөлчөнд тэнцүүмэд 90 градус эсрэг АБ тал нь 90 градус эсрэг BC талтай тэнцүү. Тэгэхээр нөө биднээс ойлгож байгаа хоёр тал маань хоорондоо тэнцүү гэсэн мэт шүү дээ. Энд адилхан жоо гурвалж үсчихсэн байна. За 39 нь тойргийн диаметртэй 30 градус өнцөг үүсгэсэн. За бид нэг юм тойрог байгаа. Тойргийн диаметртэй 30 градус өнцөг үүсгэсэн. За би тойргийн диаметрийг зурчих. Диаметр маань тойргийн төвийг холбосон. Төвийг дайрсан хамгийн урт хөвчтэй. За тэгэхээр диаметртэй 30 градус өнцөг үүссэн бөгөөд хөвч үүсгэсэн хөвч диаметрийг 2-6 хэсэгт хуваасан гинэ. За бүгд ингэж хөвч татсан байна. Гэсэн хөвч маань энэ диаметртэй 60 градус өнцөг а 30 градус өнцөг үүсгэсэн. Тэгсний хөвчийг 2 хэсэгт хуваацсан юм байна шүү дээ. За би нэг К энийг нь Б гэдэгтэйч. 2 ба 6 гэхээр А кан 2 байхаар К Б 6 байхаар 2 хэсэгт хуваацсан гинэ. Тэгвэл бүгдэд юу болох юм гэсч тойргийн төвөөс хөвчийн дундад зөвхөрөх цаг. Нөгөө шарын бүтэ хөвчөө би С Д гэдэгтэйч. За тэгэхээр тойргийн төвөөс хөвчийн дундаж хүртэх цайг болох нэ. Энэ О ашиг болно. За тэгэхээр бүгд төр О ашиг болох гэж байна. За би О-гоос Д хүртэл радиус, О-гоос С хүртэл радиус болох чинь энэ хэч нь тэнцүү. За тэгэд А-ш Д дундажийг халах гэсэн чинь А-ш Д С А-ш хоёр тэнцүү шүү дээ. Тэгэхээр адил харьж гурвалжны О оройгоос буусан өндөр медиан стресс давхцсан. Тэгэхээр энэ бол 90 градус болчихно. За тэгээ бүгд энэ хэч нь болох гэж байна. Тэгэхээр энэ зэн 2 хурдтай байгаа шүү дээ. Нөгөө КБ нь 6. Эндээс харъл манай АБ маань юутай тэнцүү гэсэн чинь АК гэдэг нь К буюу манай диаметр маань 2-6-аас тухана гэж чинь манай диаметр нь 8 гэсэн үг. Тэгэхээр эндээс диаметр 8 юм бол бүгд радиус болчихдог шүү дээ. АБ буюу радиус маань диаметр ахс буюу 4. Тэгэхээр диаметрийн ахс радиус нь 4 чинь энэ зэн дээр үү энэ зэн 4 гэсэн үг. За тэгээд мөн ОК олчихдээ шээ. ОК чи юу юм гэсэн чинь О радиусаа бүгд тэ АК гэсэн. Радиус маань 4 тэндээс 2-ыг гэсэн хэр 2 гэж чинь 2 2 гэж хуваагдсан байна шээ. Таарлаа шээ тэ энэ төр баг. За тэгээд бүгд тэ энэ гурвалжнаа сонирхноо. Энэ гурвалжник. За энэ гурвалжин дээр бүгдээрээ 30 градусын эсрэг орших гэдэгт нь гифтнүүц хаах.
Тэгээ манай гифтнус нь 2 байх шүү дээ. Гифтнус нь 2 байгаа. Тэгэхээр 30 градус оршиж байгаа катн гифтнус хаахс буюу 2 гэсэн гифтнус хаахс буюу 1 болчихно. Тэгэхээр эндээс OH маань нэгтээд цохны эсвэл үнсгийн харьцаа бүтсэн ч болно. Тэгэхээр бидний ойлгох зай маань нэгтээд тэнцвэр буюу зөв хариу энэ юм байна. За 40-дүгээр бодлого нь гадна талаа шүргэлцсэн хоёр тойргийн ерөнхий шүргэгчийн урт нь 6 төвүүдийн хоорондох зай нэг бол урт радиусны хэтвэ гэж. Тэгэхээр бид нэрт хоёр тойрог байгаа маань гадна талаа шүргэлцсэн. За нэг том жижиг хоёр тойрог авчих бүгд. За гадна талаараа шүргэлцсэн хоёр тойрог гэсэн. За ингэ шүргэлцүүлж. За тэгээд ерөнхий шүргэгч өрнө. Ерөнхий шүргэгч. За ерөнхий шүргэгч гэхэр юу гэхээр манай энэ хоёр тойрог хоёулаа нэгэн зэрэг шүргэсэн. За өөрөөр хэлбэл манай энэ маань энэ шүргэгч маань хоёулаа нэгэн зэрэг шүргэсэн. За нэг юм байх аравч. Үнгийн орчилж нөтсөө. За одоо бүгд тэр яхаа гэсэн чинь ерөнхий шүргэгч гэхэр энийг нэг А зэрэг шүргэж байгаа. Нөгөө тойргоо Б зэрэг шүргэж байгаа. За тэгэхээр А Б ерөнхий шүргэгч урт нь 6 см. Дахиад нэг ерөнхий шүргэгч байна л да тий. Жишээлбэл энэ бол ерөнхий шүргэгч мөн үхэр мөн шүү. За гэхдээ энэний уртыг бол 6 см гэх боломжгүй тий. Ягаад бол ганц зэрэг шүргэж байгаа. Тэгэхээр энэ биш. Сайн энэ гатан талд шүргэж байгаа нь А Б гэсэн үг. Тэгээд төвүүдийн хоорондох зайг нэ. За тойргийн төв энэ доо гэж хадیں۔ Нөгөө тойргийн төв энэ доо гэж хадیں۔ Тэгэхээр төвүүдийнх нь хоорондох зайг А нэг маань 1 дециметр буюу 10 см хөвчөж. Тэгээ бүгд энэ тойрог том тойргийнх нь радиус болох юм ба шүү. За тойрогийн төвөөс яг шүргэлтийн зэрэг татлаа перпендикуляр, энэс перпендикуляр. За энэ нь том эр, энэ жижигэр. Энэ том эр, энэ жижигэр. Энэ зай маань 6 см. За тэгэхээр бүгд том эрийг бодно гэсэн үг. За тэгэхээр энд яасан бэ гэвч энэ 6-аас харуул том эр, жижигэр хоёрын нийлбэрч манай тойрогийн төвөд явагдах цай буюу 10 см өгсөн байна. За нөгөө талаас бүгд тэ яг хөрөө за би 6 энд ингээд хайтайхан зорчий. За манай А1-ыг энд, А1-ыг Б1-ыг А1-ыг байгаа. Энэ зай маань 6 см. Энэ зай маань 10 см. За одоо би яах вэ гэсэн чинь А1 цэгээс эсрэг талуугаа перпендикуляр болгох гэж. За энэ хоёр маань 90 градус байгаа шүү дээ. Энэ жижигээр, энэ жижигээр л таарлаа. Тэгвэл энэ зай юу юм гэсэн чинь том эрээс хасан жижигээр юм байна. Энэ маань адилхан 6 см. Тэгэхээр бүгд тэ одоо яах вэ гэсэн чинь энэ гурвалжин дээрээ пипогоор чихэр болчих юм шүү дээ. За энэ пипогоорчлээ. Энэ кэтт маань том ерэс сон жижиг ер. Аа нөгөө жижиг кэтт маань 6. Гифтнус маань 10. Тэгэхээр эндээс том ер жижиг ер хоёрын квадратууд нь 100-аас 36 буюу 64. Эндээс том ерэс жижиг ерийг хасахаар энэ маань 8 гэдэг юм байна. За том радиус жижиг радиус нь нэмэх тоогоор нь учраас би нэмэх гэж авсангүй шууд 8 авсан шүү. За бид нэр том ер жижиг ерээр нэгтэн 10 гэдэг өгсөн баг шүү. За сантиметр авчихсан нэг чинь. За хооронд нэмчихээ. Тэгэхээр 2 ер нь 18 буюу манай том радиус маань 9 см үсэм шүү. За тэгэхээр том тойргийн радиус маань 9 см, нөгөө тойргийн жижиг тойргийн радиус маань 1 см байжээ.